Келли Вилсон Шинэ Зеланд усаас ирсэн Вилсоны эгчдүү Симэх компанид ажилладаг. Тэрээр зэрлэг морьдыг сургах талаар ном бичиж, тэр тэдгээр нь шилдэг бүтээл болон шалгарч байжээ. Келли бага наснаасаа эхлэн морьдын дунд өссөнд үдэгийг одоо морьдын хариалтын тэмцээнд амжилттай оролцож байжээ. 2009 онд Ауклендийн их сургуулийн график дизайнерийн мэрэгжлэр төгссөн. Мэрэгжлийн зурагчин чөдөөгөө авяаслаг зохиолчин. 2012 онд тэрээр өөрийн эгчдүүсийн хамт Америк улсад очиж зэрлэг адууг өрчилж авахын явж тэднийг хамгаалж мөн сургажээ. Зэрлэг адууг сурах дэлхийн аврах шалгуулалт тэмцээнд түүний эгч маш амжилттай оролцож энэхүү үйл явдлынхаа талаар олон ном бичжээ. 2014 онд улсын газар зүйн олон таашаагдсан шилдэг зурагчингаар шалгарчээ. Мөн 2016 онд Америк улсад зэрлэг Мустанг адууг сурах тэмцээнд өөрөө маш амжилттай оролцож байсан байна. Мөн 2012 оноос эхлэн өөрсдийн болон зэрлэг адууны тухай реалити шоу хийж телевизэд олон нийтэд танил болсон байна.